Монголын зохиолчдын эвлийн Сэлэнг аймагт салбарын манай мэдрэх зөвлөлийн гишүүд болон яруу найрагчид маань цугсан байна. Өнөөдөр Монголын зохиолчдын эвлийн 90 жилийн ой тохиож байгаа энэ сайхан өдрүүдэд хүлээ нутгийнхаа салбарын үйлсэн байгуулалтсан өнх төхөөс арингаа шүлгнүүдэд уншаад нэг халуун дотн сайхан өдрийг өнгөрөөе гэж бодож байна. За одоо Сэлэнг аймгийн утга зохиол энийг 1960 онд байгуулагдсан гэдэг. Тэгээд 60 онд байгуулагдсан энэ орхон туул ажиж ирсэн сэтгүүлч Батмунг гэдэг хүн анхны одоо эрхлэгчээр нь томилогдчихсэн. А дараагаар 1972 онд утга зохиолын нэгдэл болоход тэрийн соёрхолд Лансрангой ирж Сэлэнгэд очиж одоо утга зохиолын нэгдэл болголоо. Тэгээд тэрүүгээр нь эндээс бол анхны дараагаар нь бол хэнийг яруунаа эрхч Чингүүцэрийн базар садыг томилоод ингээд утга зохиол нэгдэл болоод ажиллажсэн. Энэ хугацаанд бол Сэлэнгийн зохиолчд бол нэлээ олон ном гаргасан. Ер нь мөр очиалж хүмүүс тарийн төрөмөртэй хамгийн сүүлийн томоохон бүтээл нь бол Дээжс гэж Сэлэнгийн яруунаа эрхчд бүтээлээс үүссэн томоохон ном одоо хэдэн 10 он боллоо. Нэлээ том бүтээл гарсан тийм. Одоо хойш энэ 2020 онд Сэлэнгийн утга зохиолын салбарын 60 жилийн хойд болно. Энэ 60 жилийн хойд бол одоо бид нар энэ 19 нас эхлээл одоо бэлдэж бас ном зохиолын төвөр гаргах тийм ажлуудыг л одоо хийхээр төлөвлөж байгаа. Юу нэг өнөөдөр чинь Монголын зохиолчдын үйл гэдэг нь санхүү чирэг бай болгоцны төвд оолж байгаа энэ бид нараас зөвлөж байгаа. Манай Сэлэнг бол аливаа олон юм анхдагч байдаг шүү дээ. Монголын зохиолчдын үйл байгуулах энэ байгуулгыг үүсгэж санаачилсан хүмүүс манай Сэлэнгийн Дунгарын шим гэдэг юм. Төвөнд үүсгэж байсан байдаг харин одоо таг яригч. Энэ алтан бодлогын дунд сургуулийн багш байсан. Дараа нь Батэр шаардын уршлын партизан хорин гэдэг нэртэй. Тэр үед нам дөрөв ажилд оролцоод Оросд явж байхдаа ийм байгуулга байдгийг мэдээд Монголд ирээд энэ төвийн сэхэтнүүдийг зөвлөөд ийм байгуулга байгуулсан. Чингүүд бол лидер залуудаа насварсан та тэр дөрөв төрний том албаж авсан учраас Монголын хазаа гоштой ийм том байгуулга учирд одоо тэр нэг хайлт чадаагүй. Өөрөө дайж хоёр бас хайд бас. Гэхдээ энийг үүсгэж санаач байгаа бол чимэд гэдэг манаас ингээ алтан болгоо. Ардын уурсгын партизан хүн байсныг бас ингэ энэ өдөр хэлээд тэр нутгаас ирснээр баах гэж. Ардын уурсгын анхны одоо уран бүтээл данхтай гоо ширээ хаат гэж одоо манай Сэлэнгийн газар ширээнд ардын уурсгын партизанууд үүсгэсэн ийм төв томгта бид тэр хүнд бас урлагийн өшөө босгож фай зацсан байдаг шүү дээ. Сайхан. 80 жил байгаар төрслийн өшөө босгож сайхан өдрөөр байдаг байна. Монголын зохиолчдын өдрөлгийн жоохон боглоод тэр алтан бодод унаар дүүсэн Мартинс банк шивэх гэдэг дуу зохиож өрөм сум гэдэг дууны аяар гэж яаж яасан. Монголын зохиолчдын хөвлийг гэдэг хүчрэх байгуул ба санаасан манаас Сэлэнгийн гаргасан. Сэлэнгийн холбооноо зохиолч одоо бүр гал голомтны үүсэл сойр нутгаарж таарж байгаа шүү дээ. Тарч үзэж гэмбэгэр эн чинь ашмийн сэнгээр манд уцгцгөл 82 л удаалмаас Сэлэнгэд төрсөн бидний бахархал болж байд. А хойч бид нар ч гэсэн одоо энэ өнөрмжилийн хадгалж одоо нэг хүртлээс бүгдэл хийсээр ява. Бас одоо сайхан уран бүтээл хийж ирсэн. За энэс нэг нь бол манай базарсад олон юм мэд гэдэг Сэлэнгийн болоод гэдэг байхгүй бүгд мэдэн штэ. Тэгж байгаа. Тийм их мөчлийн дараа нэрэд бол юм байна. Базарсад дараа бол бас их юм хийсэж өгсөн хүн шүү те. Тэр манай базарсад гондгонд зохион байгуулалт байх. Зохион байгуулалт байх те. Тийм. Миний мэдхээр л 80 жилийн ой Монгол зохиолчдын эвлийн 80 жилийн ойгоор нэлээд том арга хэмжээнүүд болж Сэлэнгэд бас дараагийн нэг том арга хэмжээ бол нөгөө Сэлэнгийн тухай дууны наадам гэдэг хэдэн хонд болж байлаа та. 13 гол. Тэр жахын нөгөө Сэлүүний инжүү яргу энэ төр гэдэг дууны төрөлт чинь 93 гол. 93. Тэр жийл хоохоо шүү дээ. Тэр бол бас мундын наадам шүү дээ. Тэр анхаарах шүү дээ. Тий. Одоо хамгийн өндөр шагналтаа уралдаан бас яг бас Монголын бүх хөвөн бүтээлчид, зохиолчид, яруу найрагчид хөдөлмөрийн зохиолч юм болсон шүү дээ. Тэгчихсэн. Тэр нэг жиг наадам бас. Тэгэл маш 60 гэдэн доо. 66 доо. 66 доо. Өдөрсөн гэж. Ямар ямар хүмүүс очиж оролцож байлаа? Түмэ хав, түмэ банд. Зардын түмэн жаргалаа. Банд зэрэг 30 нөө хэм билээ. 60 доо. Тийм ер нь бүхэл уран бүтээлчд оролцсон нэлээд том байдсан юм байна. Тийм нэрсэн шүү. Монголд дуумын талаас сартуусан хүн очсон доо. Тийм сайхан юм байна. Сэлэнгийн Будда тарианы тухай олон сайхан нэвтрүүлгүүд байдаг. За Цэдэн Домбаагаа бол радио дээр нэлээд мөхөлсөн баг. Тэр дуу болоод байна. Сэлэнгийн Будда гэдэг дуу болоод байна. Нийт арт хүн. Энд ч одоо газар дээр яг амьдрал дээр төрсөн сонь төгтөө шүү дээ.
Зэлэг хатарчдын нөгөө нэг намр урсын баяр болоод хурал хийдэг штэ. Мандасан тэйжсэн гэсэн. Тэгээд энэ хурал дээр чулуунгүй ирсэн гүйж байгаа бас юм дуу мөрөх гэж ирсэн. Чимэг цэндийн чимэг дөрж явж байсан. Базар шил дээр очсон байсан. Тэгээд л яар сууж байгаа нэг дуу хэмээр байна гэж ахин байв. Түл би аяа хийн гэж тэр өдөр дуу нэг юм жүлгэн дотор нэг аяа хийгээд манай чимэг дөрж басын чинь бас гар яварцсан гэж байгаа маа зүгээр нь ярьж ирсэн. За. Би тэгээд чинь хийсэн юм шиг тэгээд манай базарсаа жингээ бодоод аваад чинь энэ аяа хийв. Тэр өөрөө дуулал шин дуу гаргаад юм дуу юм урмтай төрөх гэж санаа штэ. Им түүхтэй доонууд их байдаг тийм ээ. Тэр үеийн интернет чадвар интернет авсан. Ямар юм гэдэг. Энэ бол яг тэр замдэр дээр газар дээр цаагүй дуулууд дуусан үедэр олон том төрсөн. Тэгээ сайн уран мэт юм үү тийм ээ. Дурсах хэрэгтэй. Энийг дурсах юм шилэнгийн бодлого дурсах хэрэгтэй. Шилэнгийн тариа бодлого дурсах хэрэгтэй. Базар цаатыга дурсах хэрэгтэй гэж ингэж бодож байна. Уран бүтээлчд бол хүний ёс суртахуун, хүн чанар, мөн чанар гэдгийн хашлага болж уран бүтээлээ тойрож авдаг юм болов. Бид хүн төрлөختөө ер нь одоо агуу найрагчдын бүтээлийг, уран бүтээлчдийн бүтээлийг унших, зохиолуудыг уншиж ийж өөрийгөө ирж дотроос нь ирж хайж идэг. Би хэн бэ гэдгийг. Тийм болохоор уран бүтээлчдийн энэ агуу сэтгэлгээ бол цаг үеэсээ төрүүлж явж улс орны ард түмний амьдрал, сэтгэл санаа, оюун бодлыг ч гэсэн жолоодөгч юм байна гэж ойлгогддог. Байгаль улс хүн амьд нь бол одоо Монголын их том уран зохиолууд үүсгэдэг тийм орон зай тийм. За тэгэхээр бол одоо яг эн түүхийн үднэс одоо уран зохиолын эхлэлийг одоо аваад үзэх юм. Монголын нууц төвчөө гэж одоо тэр том их юм жохон дуусгал бичиг бол Сэлэнгийн нутаг дээр одоо анх одоо тэр Чингис хаан бол үр дүнтэй хэлсэн гэдэг. Одоо Чингис хаан гэж яг нь ер нь бол тэр үгийн нь бол уран Монголын нууц төвчөн дээр бол сайхан хэлсэн. Тэр нь юу гэхээр тэр гурван мэрэгдэг дайлаар мордоод тэгээд хатнаа олж одоо бүртүүжнийг олж аваад тэгээд тэрнийг бол одоо нууц төвчөн ингэж үрссэн ба шүү. Ирсэн үнэ олсон тул эндэн төр буяа гэж Тэрэн дээр бол одоо Монгол шүлгийн гайхамшиг толгоо олгож одоо тэр сайхан утгынгийн аргаар бол нэг одоо илэрхийлж гаргасан байх шээ. За ингээд бол ардын явсгалтаа золгоод ардын явсгалаас эхлээд бол шивээ туунаас эхлээд уран зохиол бол одоо үүсэн бүрэлдэхүүн Монголын одоо уран зохиол бол хүмүүсийн чухал одоо орон зай тавиач ээ манай энэ нутаг гэж бол одоо нэг бол бас онцлог хэлхийд бол таатай байна. 1990 онд Монголын нууц төвчөө гэдэг зохиол юугаар хийгдэж юм бэ? Ям том юу болсон шүү дээ. Монгол юу байна? Монгол төчөнд 750 жил юу. 750 жил. ЮНЕСКОгийн шавар дэлхийн гэдэг. Эвэд яг мэд хэдэн зохиолч одоо манай зохиолчин байгууллага үүдгээд одоо орцөр ганзаах. Тийм сүрэн чулуу гэж хөгжмөс зохиолч байсан. Би тэгэхэд ярьж сууж байгаа энэ манай шилэнг бол нууц төчөний түүхэн үед бол басан газар нутгаас халангаал бол тулдаан болж байсан үед явсан халан голлон гэж. Хэдүүлээ яриад мөн тэр үед нэг бичих төлөвлөөд Монголын нууц төвчөнд 750 жил яваад ингэж ингэж тэмдэг лээ. Энэ түүхэн үед болсон газар бидний амьдрах чуус ингэ баг хэрэгтэй. Тэгэхээр ингээд бичиг өргөд. Тэр яг 90 онд ч одоо бичиг өргөдөг юм гарсан байсан шүү дээ. Аймгийн дарга намын даргалаар яваад ордог баг. Өөс өгтөрж яши хинэг оцроох бичиг авчирж яа. Өө би н оцроох биш юм шиг. Монголын нууц төвчөнд гэдэг газар зохиогчны 750 жил дэлхийд аяар тэмдэглэж байна. Яг манай бүх газар ширанд бид нар амьдарч байж энэ гөрөө сайн бид нар жоохт яахгүй шүү дээ. Инг бид нар зохиолч бид нар санаачлаад одоо ийм зах баяр хийхэд таанад ийм санал оруулж байгаа гэсэн. Ингээд дэмжигдээ 750 жилийн хоол тэмдэглэсэн юм ингээд. Тэгээд маа улаан матар зохиолч дээрээд. Тэгээд энэ хөшөө басгаж ирсэн байхгүй юу? Одоо тэр буургийн одоо басгсан гошиг бол дулаан ханаас бид нар хасарсан шүү дээ. Одоо Чингисийн хөшөө бүр 13 удаа үйл байж ирсэн юм шиг хүмүүс яриа зарим нь одоо тэгдэг болсон байж та. Тэр бол 1990 онд дулаан ханаас бид нэгэд ямар ямар арга хэмжээ зохион байгуулах бид нар яриад манай зохиолчдын голын ааж харьц хийсэн шүү дээ. Тэгэд дараа нь ямар орч нарийн хүчин дараа наваад явсан байхгүй. Тэг бүх юм надад цаана. Нэг хөшөө басхгүй хаана басхгүй яа бүрхэд одоо бүрхэр чинь нөгөө Чингисийн тулж ясан газар өртөөж ингэ болоод явсан гэсэн тийм ээ. Түүхээр нотогдсон шүү дээ. Ер нь олон газар ярьдээ шүү дээ энэ бүрхэр тэн бүрхэр Гэтлүүдээ төв сүүлийн шинжилгээний ухааны уур хэрэгс хилэнгэд байна гэдэг нь одоо нотлол батсан баг. Тэгээд тэр газар нь бидний хошоо бас хэрэгтэй. Тэгээд ямар хошоо басгүй ярихгүй би янз янз юм бод шавар маврас бэ энэ зис байгаад энэ чулуу бохон чулуу шиг юм байна. Тэн жижигхэн чулуу дээр бол одоо болох юм байна. Эс том баг. Тэгээд тэр үеч нөгөө аймгийн төрөвчөнд дөнгөж намууд бий болж ясан чарч нам социал демократ нам үндэсний төвшин нам Монгол ардын нам баг нам нуттай. Нам намууд нэг ажил хариуцсан байхгүй юу? А за. Одоо нороо орох гэж сүйд нь одоо их хурд
энэ төр төвчд байсан манай тэр Сэлэнгийн нарч холбооны дарга тэдэн дурачтай бид нэр очиж дуулах хаанаас нэг чулуу сонголоо. За энэ чулуугаар л одоо хөшөө басна гэж. Тэгээ тэр хөшөө уусгасны авчирж чадаад явган хой. Их том чулуу. Маш том чулуу. Яг тэр үед нь Орос цэргийн анги устж явсан юм яг. Нэгс нэг сафари инженер анги устж явж таараа. Дээр нэг сул карантан том том тарайлаар явж ирсэн. Тэр очиж хойлоо бид нар одоо нэг юм арга юм гаж зохион болгосон ч оршууч нь юмдагш. Доор нь очираад так дөрвөл хадаач яг цахан уулах гэдэг нөгөө буулгад газар хайлтас бид нар буулгаж байна. Хоёр карана өрөөгөө даадаг. 27 том чулуу байсан. Тэгээ гурван карана өрөөгөө харахгүй. Доош нь газар малтаад энэ өнөө шуу унахгүй буулгаад ветер гаруу газар малтаад ховшир алтан уулгын дараа севэн дөрж байсан. Тэгээ характер очираа. Зоргоод хоёр гараан дах гурлийн гамнаадын зоргоо дэргэд бас нэг гараан ах болоод гурван гараан өрөөр хүчтэй тэр бол бас уулгаад дээр нь ямар өгчихгүй гэж байна маргалдах. Хамгийн шиг нь манай балдан хантай шүү дээ гэсэн. Энд ирсэн хүнээ бол энд буй Чингис хаан гэсэн үг тэгээд. Тэгээд тэр чулуун шиг тэгэл босгосон дөө. Юу гэж битсэн гинэ дээр нь? Яг нэг Чингис хаан өөрийнх нь бичвэр. Ирсэн хүнээ бол энд дууцаа. Аа за за. Өөрөд шүү дээ. Тэрийн тав тэгэл бас одоо тэгэл тэр бол хүмүүс их очдог болсон байна. Одоо сайн дөх юм их хүмүүс энэ оо энэ бараа 13 удаа Чингис хаан юм Чингисийн чулуу гэж ярьдаг болсон дээр үе. Тэр одоо нэг асгад даалгаж байна. Чулуу босгосон газар нэг оргидог ходог байсан юм. 78-нд гаргасан ходог бүр 13 метр оргилдог гэдэг боддог байсан юм. Тэгээд 13 метр оргилдог. Одоо бүр ерөөсөн оргилох нь үтгийг л баг ундрахаа байчих шиг хаа. Тэгээд аль нэг одоо чулуу мулууга тагалж өрөөд байдаг. Яг тэр байр хийж байгаа энэ оргилдог бол морьчгоос өндөр оргилдог байхгүй. Тэн дээр нэг 13 метр оргилдог. Өндөр 78 оргилдог. Тэн дээр нэг харууны 5 дэсэн бай 5 дас гэдэг байдаг шүү дээ. Тэр үн шигтэй 5 цагаар нь болж болгоод дотор тэгээд яг таа дурталтай тийм оргидог өшөөтэй бодлоготой оргидог тийг яг харалтай хандлттай байдаг шүү дээ тийм болгох юм болгох юм гэдэг чинь усан оргил үстэй тийм үгүй тийм өшөөтэй гээд хой согтуур авах төлөвлөсөн байхгүй тэгсэн яг одоо энэ захын төлөвлөгөөд нь болгоны ширгээ тэр манад одоо байхгүй болсон болгоны одоо юу юм бэ лээ тэр хойтын уулын орой дээр нор хоо майхтэй тий байсан билээ. Тэрний усан тэрүүгээр яг судсан таарч байгаа лээ. Тэгээ тэр нь багс жил өргөцөн багсаар гээд одоо зүгээр жохоо тий ондор болсон. Тэрний гэрийн домог жүжигэн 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 жүжигч нь таних байх. Тэр нь хэрэв сар сүлд миний тавад бадан гэж нэг жүжиг байт. Аа тий баха би танихсээ санаа. За. За тий ханд байгаа. Тэр манай захаа тэр улаан матрас өрнгөн ах сандуу жахан байсан. Одоо манай дундгийн мегам үн тэр ирээд бүгдээрээ Монгол дэхтэй дээлэн нууд ингээд цогтолж ашиглаж маш. Тэгсэн чинь манай аймгийн дарга намын дарга нар шиг баяр надад бид төр чинь хоньны ууцаар бэлэг яриад. Аа энэ дооц талцгаагаар нэг тийм баяр гэж манай одохгүй зүгээр зүгээр нэг тийм шүлэмгүйлгээ явах гэж гадна энэ нэгэн амьдрал тухайн зүйл ингээд ихтэй оролцож ирсэн оролцож байгаа хойш бас оролцноо. Манай сэлэнг болж бахархал зүйлэр их олон шүдэ тийм ээ. Чин үеийн уран зохиол яруу найраг дууны шүлгийн мөн төслөгчдийн нэг соёл эрдэнэ баян монгол хөрч хөө энэ их гоё дуунуудыг баатар наваа юмд юм байна энэ дууны зохис аялгаг бичсэн байдаг шүү дээ тэд нар маань ч гэсэн бидний зүрхэнд одоо мөнхөд оршиж байдаг тэмгээрээ бид нар баян бахархаж байдаг үлгэр дуурайлал болж байдаг тэгэл сайхан талтай бусдаас суралцах юм их мэн шүү дээ тий тэгэлгүй за тэгэл хүн гэдэг үтэн төрснөөсөө эхлээ төгсхөн хүртэл амьдралын янз янзыг зам туулдаг баг. Тэгээд тэрний энд оруулаад би нэг миний нас гэд нэг огно шүлэг гэлээ. Эсгийн үнстэй жих эсгийн үнэг үе сүүл нэхий үдгийг энэ миний үлгээх юм насаа. Халтар царай тарагтай аяг хаархай юм чулуун тоглоо энэ миний барчил насаа. Хувьтай шилбэр сайрцсан хөл хурдны бэлчээр шилбэр мөр энэ миний өсөх насаа. Хуйлтай ус сонны бэлчээр хурдны мөр сургачийн ширээ энэ миний хөвүүнасаа. Оюутны ширээ олны хүндэд орон болзуу хайрын хац энэ миний залуунасаа. Төрийн алба нийгмийн хөдлөмөр төмний ажил нэгдлийн сөрөг энэ миний итэр насаа. Ажлын бүтэд одон тэмдэг айдуу амьдрал олны хүндэл энэ миний догтсон насаа. Гэрийн мохор үрийн ачлал гэргийн халамж ач зээгийн хүндэл энэ миний өвгөн насаа. Харинг нас хагдар буй хантаас од хадан гэр энэ миний өнгөрхөн цаа. Аа бас л янз бүрсэн шүү дээ.
дугаар ангид байхдаа аа гомбис родын нэрмж дунгийн их шиг яруу нарын надад бүсийн хэмжээнд зохион байгуулагддаг. Одоо ч болж байгаа хэлтэй. Тэр үед нэлээд бас одоо нэр хүндтэй наадмууд энийг байлаа. За хурдууд минь даагаар баярлалаач яг уу. Дугаар ангид байхдаа бичсэн гурван шүлгээрээ оролцоод даагаар хөдөлж явжсан байх юм шиг харагдсан. За энэ үеийн нэг сайхан дурсамж гэвэл Нима ахын бас дурс байх аргагүй. Георгийн төцгөлийн сургуульд богино өгүүлэлгээр ер нь Монголд бас олон Нимагийн юм бол нэг богино өгүүлэлгийн мастер гэж хэлэгдэв. Цөөн хэд уран бүтээлтэй ч гэсэн юм бол Монголын төцгөлд бас дурсах нэртэй юм хүн. Анх зохион байгуулаад Мандал сум тий Бомбын сэрүүдийн тэтэр сумаас надад төрүүлсэн даа гэдэг юм гаргаж эхэлжсэн шүү. Тэр одоо зөвлөлд мэд болчлаа тийм. Би үг нь анх төрүүлж исэн юм байгаа тэр мандал. Тэр одын сэр одын шагналч байсангүй өгдөг байсангүй даагч өгдөг байсангүй. Ахтагч чинь бол ингээд бас юм өгдөг байх юм. Дараа нь дэнэш дараа байжгүй. Тий, тэрний дараагаас гой хөгжөөд ингээд тий төрүүлсэн үндэ сэр одын нэрмж шагнал өгдөг болоод манай цэн даяв шиг бас нэгжээ төрүүлээд авч исэн шүү дээ тий. Төрүүлж харчвал ээж аваад даагаар шагнуулсан гэсэн чинь нөгөө юм юу л цомл гэж бодсон юм шиг байна. Тэгээ нөгөө хурдууд минь ингээ морь өгсөн. Тэгээд нөгөө вагоноор очицсан баруу хараад тэгээд ингээ 100-ийрээд авраа гэсэн. Аав яа ч юм уу нилээ гарахад чи хүний шүлэг гоё уншсан юм уу гэдэг бүр хэрэгсэ халахгүй. Тэгээд ер нь яаж ч утгах цохиолын дээр сурвал бас яг энэ сонирхлоо даагч суралцсан. Бас тгүүлч арын яригч гэдэг. Тэрлээр одоо өөрийнхөө хоёр дахь номыг гаргаад яаж гарсан. Энэ жил болохоор яг энэ хоёр дахь ном маань бараан дуудах гэсэн ном маань өвөр Монголд хөвлөгдчих авилэгдэх эрх аваад бас тэндээ хөвлөгдсөн гэсэн. Оо за баяр хүргэлтэй байгаа. Цөөн шүлэгтэй. За тэгээд энэ шүлэг уншъя. Нэгэн цагийн шүлэг байна. Георгийн 1-р номын сан буюу Иргэн дурсах хөрг. Хинч гар хүрээгүй шин номын эхлэх. Хин нэгэн хүүр ширээд ирлэн зүгөр мөглөх. Хин нэгэн анзаарахдгийг хүсэхгүй мэт маад анзаарахтгал гэж хин нэгэн үлмээр гიშгэлсээр орж ирэх. Эндээс яг одоо гарвал эртний танил хүмүүж гэрлэн тохион анивчиж өгтөн. Игэл биш хідэн навч хийсч буйнч эрхэмсэг батун сэтгэлийг сийчж орхин хинч гар хүрээгүй шин номыг дуусгах хин нэгэн хүү гээд цэрэд гарч удах. Хүнийр хийч чадамгүй номын сан гэрлэн. Би одоо өнгөрсөн жил 2 ном гаргасан байна. Много дүр мөглөх хэнийхэн үдэн жагүйлийг багана үйл юм байна. Өндөр хөхийн унаг гэж нэг арга байна. Өндөр хөхийн унаг арга маань 2018 оны шилдэг бүтээл болж сая шалгарлаа шүү дээ тийм ээ. Энэ үеийн шиг юу гараа сэтэрванаас болгоос нэг олон сайхан одоо бүтээл гэсэн байхад ямар ч юм өөрөө хард үтнэ юм яа татар байж байгаа. Яг хам унаг морь үтсэн чи би одоо энэ бас нэг морьлет хоо шилэг хийж байна. За тэгье. Энэ бидээр 1986 онд Бадарсан уншижсэн. Тэгээд Бадарсан дахиад мандар тэрээс нь 2-2-аар ингэ танд уншуулад өгчлээд. Тэгээд нэг нь даваад нэг нь төрүүлээд ингэ нэг тийм наад. Тийм байсан тийм. Тэгээд суглаа суулсан цэлингээс занах утасч яахгүй. Өө чиний өмнөөс би суглаа суллаа шүү. За тэгдэг гэж би ярьж чадвар багш чалж байгаа үү гэдэг. Тэгээд суглаа Хийж болох тийм. Дайцоогийн маань загч яасан бол тагс. Багцч яасан бүтэн гарч штэ. Ингээд бид хоёр толсын ингээд би унахгүй дээ. Тэгээд уншин шүлэг гарнаа. Аа энэ дөрөв би морит хоёр нэг болсон учраас морит хоо шиг яриг болчих. За тийм. Мянгатай жанаа зарлаж. Монгол судрынхаа хууцанд домох тагаа мөнхөрсөн мартин ардынхаа хоомрт зүрхтэйгэн залгдсан айдаа мянгатай жанаа сарлж аттууны хөө байсан юм аа. Гараа зурхаан газраас ухас хийгээд гарахт нь ганан дөрвөн туураанаас нь гал манас хийгээд үлддэг гэдгсэн уул толгын чандаас ухас хийгээд гарахт нь уралдаан голомор уятаа юм шиг хоцордогсон дээр нь уусан гохд дэл шангатан зурж динтэ дунтаа тогтдог гэдгсэн өлингийн дэгээр өрхөн өгөрхөд нь өөснөөгөө ханардаг гэдгсэн харган бутан дэгээр харан тоглон өнөрхт нь хамхуул урт хийстэ гэдгсэн Хорант нь хэдэгцэн чулуу тургуш уугч анам гэлээ. Манлад утсан цагаан доосонд банхан дүүрээд үлдэн гэлээ. Айдаа мянгатын жоноос аруулж аддууны хөө байш юм аа. Өөр тасы баяр тургууд өшнөөлөн уяаштын нэртэй суутай хөлгүүд нэгэн ч өмнө гişгээгүй
ямар ч үний онгыг өвнэн алхуулж үзээгүй ядгуун сайргийн магнаат хүлгийн дозгоо гайгүй. Уралдааны уран мэрдийг тоотойгоон орхой төрүүлдэг улсын хайн баяр наадан нутгийн хаан нэртэй цолуулдаг энэ сайхан гүлэг малчин гомбийн ажина энгийн нэгэн захтай хоньны хээ шиг номхон. Найрын дунаад айлгуулж явахад наад мөрн шавшиж бүсдэг арилжсгийнхээ дөрөөндийхэд адилхан ордон царвайд гүйсдэг жирен ч нэгэн хөлөө биш зигүүр тахин ажна байлаа энгийн тахин хөлөө биш эрдэм тахин адуу байлаа. Эзэн баг Чингис хааны 8 ширгийн угшил гэлээ ихэд өрвөн ордын 10 зэрд угна гэлээ ихэд зүрийн айлгуул эмээлтэй хашигласан хүлэг гэлээ элд тагсан галдан мушхтын гал ширгийн удам гэлээ. Харман жин эсрэг цэрэглэн болсон чингэмжийн хагсаа жагсаасан актны онлайн хэмгэлээ хан эзнийхээ зарилгаар хан алтайдан суурсан хөхаястай мэнгэдийн адуун хэмгэлээ. Үүлэн дэм мэрэгцэн чингэмжийг бэжин навчаа цаазалхад үрс санхал зангуунаас босоо төрсэн оног хэмгэлээ үр туган сүлтэ үүлэн санхараа зэрэгний үлдэж хазарсан дөл үлгэрийн сайн хамтан янгатын жанал хардаа. Харин дэхэд өвгчүүлийн салхинд борлож наран гандсан үгс өчнөөн жилийн уртаа дугаагдан дэчнөөн цагийг ажирхан нүгэй хатууж иждээ түүнээс бид сурсаар ол явнаа. Тэртэй их мододийн цаг хугацааны эхлэл над таадил. Тэндээл үүрд юм шиг байдаг нь биднээс ондоо дэхтэй ганцаар ургасан модонд насны хязгаар үгүй мэт тэр чигээрээ бусдыг л хүлээн мөхөхөд оршдог мэтээ. Энэ чигээр он цагийг илээсэн буурал тол эргэх дэлхийн буурал хитэнтэй гарч хитэнтэй цаа болдоо. Буцхийн тоолн үлэрж эрхийн тоолн зунгарж энэ дэл хүмүүний нас нэмэгцээр салхинд туугдсан үйлс санаа бүлийг минь уншин ертөнцийн хаа нэгтээ очин ерөөл айлтгах мэт дамжуулдаг юм шиг энэ дэлхий гэдэг тэр чигээрээ нүүж яваа мэт. Ээж яв өвгдээд ирж утсан байгаа мэт бүсгийн хөхний товч шиг улсын овоонууд бүр жаахан байхаасаа гүйжсэн толгодын өрөө тэндэл миний эрхчлөө байсан юм тэнгэртэй ярилцаж байгаа юм шиг хөөрдөг байсан юм аа. Зах хязгаар нь үл харагдах тэр холоос замаар ус сансраар дайсан захтлын мөр хитэнтэй өнгөрөөсөн амжилуудыг хурааж хэний ч амьдралыг товчхолон өгөөлнэ. Тоглохын талаар чулуу туурсан амжилуудыг төчнөн өвлийн дараа нэхэн санахтаа яг л гүүж явсан газартаа очиж чулуу шиллөө яалт ч үгүй энэ дэлхий хэвээрээ л байлаа. Өтөл насны дурсамж залуу насны төрхөө өөртөө хадгалж бусдад үзүүлэхтэн миний амжилууд гэж өөрийнхөө ертөнцид толгорлоч мөхсгөн хүн давлинган дэлхийн ертөнц зоргоороо гişгэлнэ. Өнөөдрийн аваар 80 жилийн дараах намрыг төсөөлдөгч өтөлсөн ухааны ертөнцийн тухай болгочрол хитэнтэй хөөрч хитэнтэй өрсөгдөн хичнээн жилийн цас бороо салхийг амтлан догшроо болдоо. За 2000 одоо дөнгөж гарсны дараа Сэлэнгийн одоо миний үеийн сурагчид бас шүлэгчэж тэгээд одоо ах нарыгаа дагаж за ах нараасаа бас ах нартаа бичсэн юм аа үзүүлж тэгээд бидний зарим нь одоо Монгол их уран зохиол төл тавьцгаасан байна. Тэгээд би одоо энэ тусгайлан бас эрхэм номын ах банзрагч сүхтөрж дөрж сүр ах нартаа бас баярлаа гэдэг үгээ бас олон нэр сэдэн оны дараа бас хэлмээрээ. Тэгээд энэ сайхан завшааныг ашиглаад би Сэлэнгийн аймгийн мандалсан буюу одоо Монголын хамгийн том сум Зүүн Хараахад 10 дугаар ингээд төгссөн. Зүүн Хараатын 2 дугаар анжилыг би төгссөн. Тийм учраас я харахгүй би одоо Харагоолын усан дунд биш юм биш өссөн. Сэлэнгийн өвхөд. Тэгээд Монголын зохиолчдын эвлэлийн одоо 90 жилийн ог Сэлэнгийн нийт одоо ард түмэндээ болон за Зүүн Хараа мандалсан байхантаа бас өргөмөрөө.
амьдралын зам гэшүүлэг уншаа би. Өнөртнөөс намайг хүлээсэн өндөрлөг газрын замаар алхаж байна би. Намайг жаргал төрөгсөн, намайг зовлон дунагсан энэ олон зам Окторгүйгээс оршихуй руу, оршихуйгээс Окторгүй руу очисан байсан. Хүүхэд насан олох зам минь шаргал өнгөтэй байсан. Хүүхэд насан орхих зам минь шаналн зовлонтай байна. Хүн чанарыг олох зам минь манам будантай байсан. Хүн чанарыг орхих замд минь маргааш байхгүй байна. Хайрыг үтээсэн зам минь өргөс чулуутай байсан. Хайрыг орхих зам минь үнэмэн хэзгүй байх болно. Амд нөхтөн очих зам минь итгэл найдвараар дүүрэн байсан. Амд нөхтөн орхих зам минь гуниг ганцаардлаар салгиж байна. Атаатан дайсандан очих зам минь эр зоригоор дэвэрч байсан. Атаатан дайснаан үлдээх зам минь өршөөлийн хязгаараа эвдэж байна. Амарг усгүйдэн очих зам минь өр бус юм байсан. Амарг усгүйгэн орхих зам минь эрдэнцсийн сүүлчийн зам байх болно. Үр хүүхдүүдэн олох зам минь инээд баяраар дүүрэн л байсан. Үр хүүхдүүдэн орхих зам минь орчлонгийн зам байх болно. Хүсэл рүүгэн хүрэх зам минь үзүүргүй хол байсан. Хүслээсэн буцах зам ам би үнэндээ олмааргүй байна. Бурхныг олох зам минь оргүй хоосон байсан. Бурхныг орхих замдаа би өөрийгөө олсон. Өөр рүүгэн ирсэн зам минь хамгийн хол байсан. Өөрөөсөө буцах зам минь түүнээс чалгах болноо гэж. За баярлалаа. Морин дуртай Монгол түмэн Монголынхан олон мянган уяачтад энэ шүлгээ зориулж уншиж байна. Уяач. Анергүйхэн талаас агийн үнэр цэрэгхүүя. Адууны хөлөр өвсний шүүдэр хөөрн аргамаг хүлгэн үүрсэн янцгахад адуучин ирсэн хиймэр бадрын зуны дунд сарын шинийн аравдар зургийн хаар шиг уяа морд багшрын нарны бурхад мөн хөх тэнгэрээс наадмын мордыг уяачтай цог сойдгийм молор эрдний шүтэн тахлахтай морь ярддаг монгол уяач айргийн тавын ажнайхан анхны хөлсийг хус зогсдгийм замб твийн өргөө цагаан гэрэмн монгол заяа буян хураалсан адуун сүргэн монгол заншил ёсоо дээдэлсэн төрсөн нутаг мөн монгол залгамж хойчтой үлдээх өв соёл монголоо наадам дөхөр гэртээ үзэгдэх нь ховор нанчил хүүхэн хоёроос зайвэрсэн уяач үнэгний нүд үүр цайлгаж мордон давхитал үнэгний нүд залгсан уяачаа эрийн гурван наадамд морд таньдаг нүдтэй эрдэнэт хүлгийн хөлс шингэсэн хусууртай эвлэж сайхан уяж жигүүр ургуулдаг өвдөстэй эцэг өвгдөөс уламжилсан уяач гэдэг мэрэгжилтэй дөрвөн цагийн аяснаа хол ойрын сунгатай дүлэн сартай хэрмэн дөмөн дөмөн алхатай дөмөг сайн уяачд босон сун шинжээстэй дөрөв харшууланхан явдаг нэг голын уяачдаа сэксүүргэн дотор тэдэлийн ингэр хагас ярж сэлгээ дөрвөн үлрэлийнхан сэрүүн тангалуун явдаг сэтгэл зүрхний хандаан ха ар гэрэн даатахчаад сэмэрх цасны төрөөчөөс зүрхэн толтон гэгэлздэг дэлхийг мортогон туулснаан гайхуулах гэж дэлтэй хүлгийн Чингис ухаанаар сойх гэж дэлхийн тавцанд монголон гайхуулах гэж нинж хотойтол наадаг монгол уяачдаа тэнгэрийн өнгөнөөс цулбуураан өлгөж тэлмэн зэрэглийг зүсэж давхсан хурдан хүлэг минь тод магнай хурсан олны цэнглийн манлаа хүүхэд морь хоёр эсэн мэндирэх шиг хүүмэн гэж аавн дэмөх шиг уйсан морин айрагдаад ирэхэд урдах газар зүүдэч юм шиг морио мөнгөөр гойдгэн монголоос мөн өөрхийн юм бэ улсын наадамд морио сойдгэн уяачаас өөр хин юм бэ монгол исэн улам дээдэлсэн уяачад моринд хорхойтой монгол уяачад цусандан адуу байдаг гэнэм
чөмгөнд нь нүнжиг байдаг гэнэм. За баярлаа. 2019 он бол Монголын зохиолчдын 90 жилийн болж байна. Тэгэд би 2009 онд 80 жилийн ойгоор нь одоо Монголын зохиолчдын эвлийн гишүүнд илсэн орж одоогийн туу надад одоо Монголын зохиолчдын лого тэмдгийн зөөж өгч байсан юм аа. Тэгээд энэ одоо бас 10 жилийн дараа гарлцж одоо баяртай байна. За тэгээд Сэлэнгэ аймгийн 80 жилийн 2011 онд болсон тэр ойгоор одоо Хулан хатангийн хөшөөг Гурван мэргэдийн одоо Дарын усууны охин Хулан хатангийн хөшөөг бол сэлэнгчүүд босгосон. Энэ одоо хөшөөний уралдаанд шүлгийн уралдаан яруу найр хэвтийн дунд зохиосон тэр уралдаан төрүүлсэн Их дэлхийн ган хатан гэдэг шүлгээ хэлье. Тэнгэрээ самлэн газарт заяагдсан гоомарл тэр тэд удсан шаштрийн элч болсон гэрч их хаан Чингисийн хурц ухааны мэлми эзэнт гүрний түүхэнд нэрн тодорсон хатан хулан өлүн хийн үлгийн ураг хулан гурван мэрэгд энэ домог хулан монгол төмний минь бахархал хулан их дэлхийн ган хатан хүй цөглөх голомтонд учиг сүвсэн ижи хөх толгот удмыг чагтагт чангалсан ачтан армаг күлгийн тоосонд омгшиж бахтах ухай алтан шаргал цадагт нэрн мөнхөрсөн хатан хулан өлүн хийн үлгийн ураг хулан гурван мэрэгдийн минь домог хулан монгол төмний минь бахархал хулан их дэлхийн ган хатан хурамстаас солонгорнгийн хорийн үхэн гүнж хослон хшилх мөрөндөө гангарч төлцсөн дагин үүлийн заяа тавланд зөрүү ингэрт баатар өлөрх их урсгалд гэрэлтэд цогцолсон хатан хулан өлүн хийн үлгийн ураг хулан гурван мэрэгд эмэн дамаг хулан монгол төмний эмэн бахархал хулан их дэлхийн ган хатан. За баярлалаа. Ингээд Монголын зохиолтын эвлийн түүх 90 жилийн ойг тохиолдуулад бид нар ийм сайхан ярилцсан дараад нэвтрүүлэгт ингээд сууж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд нэг сайхан шүлэг хэлээ. Шүлэг хэлэхээ өмнө өөрийн аавгах Жамгийн гал Монголын зөвлөлт зохиолч Жамгийн гал багсанда одоо гэгэн дурсгалтанд зориулаад нэг шүлгэн цэцэл өргөё гэсэн бодолтой байна. За шүлгийн нэр ба миний мэдих түүнийг минь та нарт бас таньна гэсэн гэмэх шүлэг байгаа. Тентэр тунтар алхаж хотны цахад хүрээд түнтэйгэн би танилцсан шулах шулах хэлгээрээд усны цахад хүрээд түүнийхээ нэрийг би тогтоосон. Дэгдэн дэгдэн гүүж хоргоны бэлчээрд хүрээд түнтэйгэн би найзалсан хоньны хэрэн унаад тугалд явж ирээд түүнийгэн би сандаг болсон. Ижим нөрсөн сайны дэжийг өглөө бүр хүртдэг тэрмэн заримдаан өцсийн тонгойж унан алдан уюутан мөр газар дэрлэн хоттой хонон халуун бэлчээрээс нь зочоож түнлүүгэн би өөрөөр хөл нүцгэн урдлан эвээснээс нь мултарсан алаг тарлан жулууг эвийг нь молжигтгээд түүнийгэн би нар туссан уулсын орой руу чиглүүлэн босгоод гэрийн зүг чээжэндэн бодолтэн алхадаг болсон. Тэгээд би түүнтэйгэн тэр бодлон хүүрнэн хуваалцдаг болсон. Тентэр тунтар алхаж хотны захад хүрэхэд надтай анх танилцсан тэр минь одоо цаас бэхнийм үзгэслэн зүнсэл дундаас шууд болон жиргээд захирын өвлжөөний минь баруун гэрдэх Затан хүрэн шаврын эссэн ширхийг шигшин шигшин бээрэн айдах бэхнийм хошуун түрхээд ончирсан олон одлон бодлоруд өмнө өнгийн арснаан тэртээх тэнгэрийн зад чиглэн нэччихсэн бидэн хоёрын нөхрөлийг нарны зарцрыг холбодог юм бүлээхэн тэр засраг арны шан татаж бүтэн эх орныхон хэлийн цэгийг битсэн хэдэн мурчвэлгээрийн би мандаг юм аа. Эзэн Чингисийн минь торгон сэргийн жанжин тэр минь тэнгэрийн цагаан замаар одоо найшилжил яваа. Тэгээд ганц дэлхийч биш эрхсийн хязгааргүйд
бүрэн эх орны минь бүтэн амьсгааг хамгаалж байгаа тэр минь. Өдийн гөтлөөр өнгөөх чоохгийн өдөөс зэвсэггүй ганцаараа зогсдог өнөөхөл төрхөөрөн хотны захан мансаар хэрэг шаазганы цагаан тусаацар бодогдсон ч өвгөн туулчийн эрүүлд сэргийн жанжин хэвээрэн түүнийг минь та нар сайн таньна. Тэнтэр тунгтар алхаж готны захад хүрээд манухатайгаан би анх танилцсан шулах шулах хэлгээрээд усны захад хүрээд мануухай гэж түүнийхэн нэрийг дагтаасан дэгдэн дэгдэн гүүж хурганы бэлчээрт хүрээд манухатайгаан би найзлсан хоньны хэрэн унаад тугалд явж ирээд манухайгаан би сандаг болсон манухай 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 минь эзлэхүүн гэж шүлэг хэлээ. Намуухан асалж салхин хөллөж дуурснам намар хаврын аран шинг ертөнцид би түгэнэм насан торштой мөрөөдсөн ганцхан хувь амарга хайж навчис шуургалж монс нахиасах ам завинлыг ачаалнам нэвчиж шивэрч гунигэлх зүсэр дүүргэж эргэнэм нэрлэгдэхгүй баригдахгүй гэрлийг орчлонд би түгэнэм нэгийхэн учралд төөрөлдөх амарг намайг мартаж нэлмгэр сулуудшүүдийн манан дунд арчигднам. Гизэг өмсгөл задгай гил гой цагийн гэгэлзэх санаашрал тачаал зүн савин гороном гэрээсээ гарчгүймээр орчлонгоос гарчгүймээр гинтийн догшин шуург болж сэтгэлт чинь би түгнэм сэтгэлээс алсад түгнэм. За ингээд өнгөрсөн он жилүүдэд Сэлэнг аймагт Монголын утга цохиолын өдрүүд одоо хоёр урвч явж зохиолчд нар ирж байсан хөдөө одоо олон явж олон зохиолч нар ирж байсан. Тэгээд бид нар одоо янз янз сөхтөрчнийг сандаж байгаа энтертэй нэг сумур хэдэн сумур уу тийм ээ. Тийм. Мегмаргай, Бармаргай энтертэй бугуун төдөр юугаар ерөө энтерээр явж өгөл тэгж явж байлаа. Тэгэд хөдөө явж байгаа тех яг хөгжилтэй сайхан байдг байсан самуудаар очиод ингээл өгсөн чуулган болгон хийгээл уулзалт хийгээл ингээд явж байгаа. Ингээд явж байгаад утас хоолын одоо юу хөгжил болвол их л дэвшилттэй сайн явж байсан баха. Одоо энэ сүүлийн үед тань тэгж одоо хөдөө явхаа байчаад байна л да. Энэ нь бол одоо ингээд орон нутагтан гэсэн энэ жил одоо явж байгаа бол нэг зүгээр юм аа гэж би боддгийн. Тэгээд одоо 2020 онд одоо Сэлэнг аймагт утга цохиолын салбар байгуулагдсны 60 жил яа болно нэгдүгээр, хоёрдугаар өнөө Атар эзэмсэний одоо 60 жил яа энэ жил болно. Тэгэхээр энэ жил бол бас цохиолчны хувьд бол бас нэлээн одоо бас ажил дүрм бүтээлийн одоо их боломж гарах байхаа гэж ингэж бодож байна. За ингээд нэг богнох жилдгээдээ сарсан шаргал тарайн дунд наадам хийхэр болчихсон. Тэ. Та нэг бас Сэлэнг аймаг мандалд болсон юу байлээ? Алтан дөрөв байсан. Оо тий. Тэ хамгийн сүүлд одоо сая энэ 7-нд Сэлэнг аймагт юу нэ Сэлэнг аймагын одоо алтан дөрөв наадам боллоо. Мандал самад. Тэ мандал самад одоо энэ дээр одоо олон уурсууд оролцсон. Тэнд дотороос одоо манай энэ яруу нарыг чинь хөрөө өрн чиг төрөө магна эзэлж, хоёр дахь байрыг нь одоо энэ наран зэцэг эзэлж. Аа тий, тусгай байрыг бол одоо энэ мөнгө зэцэг энэ төр юм уусууд одоо эзэлж яруу нарын сайхан наадам хийсэ. Энэ бол бас л одоо 90 жилийн ойдтой зориулсан бас нэг бэлэг юм да. Сэлэнгийн яруу найрагчдын гэгээ хайрын дуул гэдэг ном 90 жилийн ойд зориулж гаргасан. Тэр дан хайрын шүлгээр бүтсэн. Дан хайрын шүлгээр бүтсэн. Тэр анхны ном. Тийм байхгүй хаа. Тийм өмнө нь ер нь дан хайрын шүлгээр бүтсэн тэр ном бол гараагүй. Энэ бол дан хайрын шүлгүүдээр бүтсэн тийм ном байгаа юм аа. За ингээд. За нэг сайхан. Би нэг богнохын шүлэг хэлээ тий. Амьдрал гэдэг. Алтан наран мандаг шиг, аран залгал дөрөлзөг шиг, ашид мөнгөний жаргал шиг амьдрал заримдаа гэгээлэг юм аа. Харанхуй манан бүрхэг шиг, хар навтас нөмөрх шиг, алсын гэгээ бүхэг шиг амьдрал заримдаа бараан юм аа. Алдаж оноо гэмших шиг, арих уугаад шаардах шиг, анти агзалд орох шиг амьдрал заримдаа гунигтай юм аа. Наар наатанд ялхах шиг насны жаргал нолоох шиг амгалан зяа нөмөрх шиг амьдрал заримдаа баяртай юм аа.
жихэн салих үлэг шиг, жиндүү жавар хайрах шиг, айдас хөөс нөмөрх шиг амьдрал заримдаа зөв юм аа. Хайрын сэтгэл дуурах шиг, ханийн жаргал донбох шиг, амаргийн чэйжэд хэрэгдэг шиг амьдрал заримдаа сайхан юм аа. За тийм манай Сэлэнг аймаг бол их онцлогтой гэж би дээр ярьжсэн тийм ээ. Сэлэнг аймагт ажиллаж амьдарч уран бүтээлээ хийжсэн, уран бүтээлийн гараа эхэлсэн олон орн оо том том зохиоч байдаг шүү дээ. За жишээлбэл Цэдэн зүгээр Шамарт ажиллажсэн байдгийг, Тарторуга зүү хараад ажиллажсэн байдгийг. За Намсараа манай оо манай модны үйлдвэрт уран сайхынч, уран сайхны үйлдвэрлэгч хийжсэн байдгийг. Жэл хавга гэдэг нэг мундаг мундаг өгөөд мастер биш үү? Тулааны станцын инженер байсан байдаг. За манай хөрөөрөн чонгой ашиг одоо мундаг шүү дээ тийм ээ. За гих биштэнгээр явах бол олон хүмүүс. Оо сүүлийн үед гүрсэд тухай даалаа дээр сүүнтри сэлэнгэд очиж явсан шүү дээ. Бас энэ төр тэрэн хүн ширд очиж бид нар ч дунд орж явна гэдэг бол сэлэнгэд байгаа одоо хүмүүс ийшин уран бүтээл төлөв тэнд гарч дунд уран бүтээл хөөрөхөд их нөлөөтэй. Тийм маш шин шамар чин зохиочтой хорооны байшин байсан. Тэр зохиоч ирж очих ийм одоо уран бүтээлэн гал бутарсан хэлхээ холбоо хөөрөндөө ийм одоо онцлогтой энэ хүнээс одоо манай сэлэнг чин уран бүтээлийн хөргөлөн ботой байдаг тийм. Энийг бас хэлэхдээ манай зохиочдын тал дүрхийн одоо тэр мөн нямаага байдсан төрөн халдварсаа тийм гоорхи зөксөрөөд мундаг сахаж бас хэрэнд орж ирсэн сайхан үг манай зохиочдын тал дүр бас ажиллаж бас хэрэнд орж байгаа эмэн гэж мундаг өгшөн. Тэр эмээгийнх нь аягнаас сайн байгаа байх мэс зохиочд байхгүй шүү. Очсон бүхэн бол одоо сэрэнд орж ханд очно. Ван захын очно тийм ээ. Тэгэд яд өгч тэр эмээгийн цай бодог эмээгийн гараа заах гарахгүй гэдэг. Ийм сайхан хүмүүс байла манай банцаг. Манай сод гэж мундаг одоо сайхан хүмүүс байгаа шүү. Тэгэлэр манай дооё бол залуу л да одоо байгаа тэ одорчсан бол залуу хүн шүү дээ. Ахмадуд одоо орсон тийм ээ. Ирээгүй болохоор нь бас одорсоо хийсэн ажлуудаас нэ. Зөвхөн зүйн бол яруу нэргийн асар удам хэлж байгаа шүү. Одоо ер нь баг 50 гэрч байгаа байх юм жаа. Тэг хөдлөмөрч. Маш хөдлөмөрч. Тийм. Хүмүүс одоо ингэж одоо ган үзэгтэн шагналт том сэтгүүлч. Тэгээд сайхан яруу нэр хамгийн их олон ном бодсон ер нь зөвлөг дээр хамгийн загдын төмөн жаргалч одоо ерөөд байсан шүү дээ. Тэгээд тэр усны оролж хин тэр өвчлөж шүү дээ. Тэ. Тэгээд бас ингэж одсон уран үйлч олцтой мөхтэй ирдэг. Ийм учиртай. Би багш туртай. Багшийн тухайн шүлэг гэж бодож байна. Аа. За тэгээд энэ ачирсан. Насан нэхэж үсэнд нь буурал суусан ч 8 таа жаашаг дэврэхэн хонгор сэтгэлтэй дэнд болон шавнартай гам бол дээс тоглож бүмг өшгөргөөс уцахгүй замтаа өөртөө найдал буурал болсон ч шавнараа хайрлж явдаг өөдөл дээс явах нь бол болжтой юм баяр суудаг төрийн яамны сайд ч ба ажилд нь очоод туслах нь халаг төв журмаалд жилгэмэн гэрт нь очоод алдах нь халаг хүний төлөөрэн дуусч хүслийнхэн галч чадчаа стайхан буурал багш минь ээ. Саваагүй гэн насанда саваа гэний шава өхөрдөн хөрдөн хэжрэх сайргаф мөвчийн тгчлэх гэж санчганда хэрэн унгаан шаналлах хангаач сайхан ир болоод эргэж ирэхтэн танихгүй мөнгөнх хаяа хаяа бас нэгэнд нь битүү хөнгөмдөж ногнол сунгаах гэдэг сэтгэл нь гэгэ мараш наран эдл оож мөнгө залуу гэмэн насных нача жирдаа үлгэ бүдэрийнх нь хэцүү өөрө гэрэл болон асаж айланд ус хуулийн заяа өрөөлөөс яваач хамлдаггүй түгэн жирэх үений далаа багш минь ээ. Духныт нь гүн өрчлэн цагаас өрт ирээгүй л байгаадаа дууныт нь намуухан айлгуунд багын юм зэм нуугдаг л байгаадаа тэрүүнэт нь уурал сорыг өчнөх шавчин нэмцээг л байгаадаа тэнгэрэнд багшийн ариухан барилгаан сэвтэг л байгаадаа аа багш минь дээ. Цагийн салхинд орон боожох өрмөгөөний зулзаг олширч цагаан лаван гихшиг айлгуунд өрн дорны өнг хосолж эцэг дээцийн усыг марцсан эхлэн наадахын шидийг сурсан одоо цагийн зарим багчуд эрдэм занагдаг орой морны толгойд өвөө шитгэсэмэрвэ. Эрхэн дэнцэн нэг нь эвгүй харлаа гэж нам жардах эрхтэн дохтны хөвдөл эцгийн аваараа даалаалган алт мөнгөөр очиод анзаарахгүй шивэлзэн арх дарсан гэнүүлж агсан дэмээ шанхалзан энэ цагийн зарим багчуд Эрдэм зан гэдэг эмнэг ангалын нуруунд имэл тохиосоморгүй. Биеийн төрүүлээгүй сэтгэлийн дэнхээ суулгыг гэж үе өрн хүүхдийн төлөө шогшдог заадаг хичээл хийдэг ажлынхаас заадаг талхны мөнгө залгуулдаг гэдэж дүрэн сайхан сүрэн сайхан гэгэ нарны дор нэрэн сагаан
мөрөн цагаан гэмэн насных нача жир даа болгүй бүдрэх нэг цөө өөрө гэрэл болон насаж хайрнлуус өрийн заяа өрөөлөөс гүйлийн заяа өрөөлөөс юугаа шанахгүй түгэн жирах уйны далаа хэрхэн багш минь таа.